За дараагийнх нь бас нэг юм байна. Би жирийн л нэг хүн гэдэг үгтэй. Би бэрхшээл авчирдаг этгээлүүдийн нэг нь. За та нарт нэг анзаарахдахгүй би дасгалжуулагч учраас би энэ үгийг бас их айгүй их онж авч хардیں۔ Би жирийн л нэг хүн. За энэний гай нь юу вэ? Бизнес дээр тулаад ирэхээр ямар асуудал гаргаж болох вэ? Амраа их ү амраа энийг сайн мэдэн дээ. Айгу амраа л онс. Байшгээд манай амраа. За. Жирийн нэг хүн гэхээр яг бүхэл талаараа өөр миний бодлоор нөө анх очих болох болохоор би нэг байдгийн хүн дээр оолчод тэгээд нөгөөдх төр асуудлуудаас гарч чадахгүй давж харж боломжоо олж харж чадахгүй байгаа тийм хүмүүс дараах гэж бодчихъя. Тий. Чи бизнес дээр чи нэг өөрийнхөө брендинг хийгээл яг амраа гэж хий ингээл хоёлаа ярьсан шүү дээ тий санаж байна уу? Байна уу? Аа байна. Байна уу амраа? Тий, тий. Тэгэхээр хоёлаа би чамайг жирийн биш би амраа гэж өөрийнхөө хүн гэдгийг чи итгүүлсэн шүү дээ санаж байна уу? Тий? Санаж байна амраа? Тий. Хоёлаа анх дасгалжуулт хийхэд чи яг ийм бодолд оржс би жирийн хүн гэж байна. Тэгэхэд хоёул амраа гэж юу амраагийн салон юу юм ингээд амраагийн салоны үйлчлэл хоёул ярилцсан шүү дээ тий. Тэгээ тэрний дараа чи өөрийгөө жирийн биш хүн юм байна гэдгийг мэдэрсэн шүү дээ. Тийм. Санаж байна уу тий? Тэгэхээр миний давуу тал бол юу вэ? Надад ямар ямар боломжууд байгаа юм. Тэгээд би өшөө юу цаашаа бүтээж чадах вэ гэдэг бүх юмыг ойлгож харсан гэх юм уу. Тий, яг зөв. Тэгэхээр бид нар чи жирийн нэг хүн жирийн нэг хүн байсан бол ийм гоё салон хийгээд ийм амжилтанд хүрэхгүй байх байсан байхгүй юу? Амраа. Одоо миний хэлж байгаа санаа ойлгомжтой ч юм уу те? Харин. Өөрийнхөө үнэлэх ёстой юм. Тэгээ өөрийнхөө давуу чанарыг бид нар мэдрэх ёстой байхгүй юу? Тэ? Би бусдаас онцгой бусдаас дээр гэж хэлэх хэрэггүй байхгүй амраа. Гэтэ бус амраа шиг хүн ганц ч байхгүй байхгүй. Амраагаас өөр хүн ч байхгүй. Тэ? Би амраа бусдын дээр гараад юу яа өнгөрөөд байгаа бол биш хамгийн гол нь амраагийн салон бол амраагийн бизнес л байхгүй амраа л байхгүй амраагийн бүтээж байгаа амраагийн хүсэл мөрөөдөл тэмүүлэл шингэсэн салон байхгүй тий Тэгэхээр бид нэр жирийн нэг үү дээ тийм багац Тэгэхээр тэр үед хоёлаа ярилцчихсан яарэ одоо яг мэдрэгдэж байгаа юм зү амраагийн салон гэхлээр хүмүүс ирдэг байхгүй тэрнээс шөөр хүмүүс очдоггүй шүү дээ тий амраагийн салон амраагийн гарын засалт ямар байдгийг мэдэрдэг учраас хүмүүс амрааг хайж очдог байхгүй юу Тэр жирийн хүн байсан, амраа жирийн хүн байсан бол очихгүй шүү дээ. Тэ? Тэгэхээр яг тэрний хооронд одоо таар ойлгож байна уу те? Батсүрэн хоёр, Бацаа хоёр сонсож байна уу те? А хин төмөр сонсож байгаа юу? Тэгэхээр айгүй гайхалтай бид нар жирийн нэг хүн гэдэг энэ өгүүлбэр дотор асар их юмыг бид нар нууж дарж яадаг байхгүй өөртөөхөө ур чадварыг бид нар дарж яадаг. Жирийн бос хүмүүс бизнес хийдэг юм биш. Тэ? Бусдаас онцгой би авиастаа энэ миний хийж байгаа юм өөр шүдэ гэдгийг мэдэрсэн хүмүүс амжилтанд хүрдэг байхгүй бизнес дээр. Тэ? Хүн болгон ажиллах биш. За за. Хэлээд нь diamond гэдэг тийг л тэрийгэл олж тань харах хэрэгтэй юм шиг. Яа зөв. Тийм багаад. Тэ? Тэр өөрийнхөө онцгой ур чадварыг таньж мэдэрч тэрнээ итгэлтэй байхын гол нууц нь энэ дотор явж байгаа арталт нь өгж байгаа байхгүй энд ганцхан өгүүлбэр таны онцгой одоо бусдаас ялгардаг тэр даймонд чинь дараад байгаа байхгүй юу зөв хүмүүсээ тэгэхээр та надад өөрийн гэсэн онцлог үзэл бодол хийдэг арга барил би тэгж итгэсэн үеэсээ та жинхэнэ нөгөө өөрийнхөө даймондыг таньж ашиглаж эхлэх байхгүй юу тэгэхээр түрүүн нөгөө Эпскуу гэдэг нэг загтал үччихсэн шүү дээ тий. Тэрэн дээр би жирийн л нэг энгийн нэг ажилтан гэж өгүүлбэр эхлүүлж санаж байна уу? Тэгэхээр яг л тэрний бас нэг хэлбэр нь энэ аахгүй би жирийн л нэг энгийн ажилтан жирийн байлгахдаа дараад идэг тий. Бид нар ч өөрсдөө жирийн гэж дарах тусмаа бизнес дээр бидний онцгой чадвар илэрч гарч ирдэггүй. Тэргээрөө бид нар бусдыг татаж авчир чаддаггүй байхгүй юу? Тий. Окей, за. Гайхалтай байгаач тий бид нар дотор бизнес явагдаад байгаа байхгүй бид нар хувийн үнийн зүгээс өөрсдөө хин гэж харж байгаа тэр хэмжээний бидний бизнесүүд хөгжиж өсөж хөгжиж болдог